Өнгөрсөн жил Бразил улсад Зика вирусын халдвар авсан эхчүүдээс тархины агшилттай жижиг тухтай хүүхдүүд олноро төрсөн. Зика вирус хурдтай тархаж байсан үед тархины агшилттай хүүхэд олноро төрөх болсон тул Зика вирусыг төрөлхийн гажиг үүсгдэг байж болзошгүй гэж эрдэмтэд таамагласан. Гэсэн ч хараахан батлаагүй байсан. Өчигдөр Америкийн өвчнийг хянах урьдчилан сэргийлэх төвийн тэргүүн Том Фрейден Зика вирус ургийн гажиг үүсгдэг болохыг баталсан гэж мэдгдлээ. Энэ судалгаа Зика вирусын тархалтын эргэлтийн цэгийг зурж байна. Энэ вирус урагт нөлөөлж тархины агшилт зэргийн ургийн гажиг үүсгдэг болох нь тогтоогдсон гэж Том Фрейден хэллээ. Даваа гарагт Америк нэгдсэн улсын эрүүл мэндийн ажилтнууд Зика вирус нь Америкт илүү их нөлөөлж болзошгүй гэдгийг хэлээд вирустай тэмцэх санхүүжилтийг нэмхийг уриалсан байна. Зика вирус анх 1947 онд Уганда улсад илэрч байсан. Энэ вирус 2015 онд Бразилд хурдтай тархсан бөгөөд жирэмсэн эхчүүд энэ вирусаар халдварласнаар бараг 200 гаруй ургийн гажигтай хүүхэд төрсөн. Судлаач нар энэ вирусаар халдварласан эхээс төрсөн зарим хүүхэд яагаад ургийн гажигтай, зарим нь зүгээр байгаа талаар судалж үзжээ. Судалгааны дүнд ерөнхийдөө жирэмсэн эхчүүд вирусын халдвар авбал урагт хүчтэй нөлөөлж байна гэсэн дүгнэлтийг хийсэн байна. Эмч Фрейден шумуулны хаалцалтаас үүдэж ургийн гажигтай хүүхэд төрж байгаа нь эрүүл мэндийн шинжлэх ухааны түүхэнд анхны тохиолдол хэмээн хэлсэн байна. Мөн энэ вирус нь бэлгийн замаар үрийн шингэнээр дамжин халдварладаг болохыг тогтоосон.